Манай улсын хөгжихгүй байгаа шалтгаан чинь ерөөсөө улс төрийн буруу бодлого шүү. Нэрш. Яах юм чи? Чи яах Чи яах юм? Надаахыг босго, хоёрынхыг дууд, бүгдийг дууд. Та хоёр бол миний үнэндээ л зүрхний андууд шүү. Би зүгээр та хоёрын төлөө үхэж чадна заа юу? Өрөөлийг ачилж өөрийг мартаад өөр нэмгэн миний найз. Доржтой явалдаж байгааг чи мэдэхгүй гэж бодоо юу? Муу чэвэлт юм. Чи юу яриад байгаа юм бэ? Дорж дээр зүгээр л найзууд. Яа! Битгий худлаа ярь. Доржийн найзын эгчийн хүүгийнх нь найзын найз надад та хоёрын булан явдлыг чинь нэг найз нь харсан гэж хэлсэн. Доржоос би юугаараа дутуу гэж. Эмэгтэй хүн зодохоосоо ичихгүй байна уу баяндан минь? Балаач нөхрөө минь аллаа штэ. Туслаарай. Римийн хооронд илжиг бууж орол гэж мэдэхгүй чи. Хөөе Золио энэ новшийг хар даа эмэгтэй хүнд гар хүрч шít. Ямар зэвүүн новш вэ? Хөөе болиоч. Алив бичлэг чи од болгоно чамайг. Би зүгээр салгаж байна. Loser. Яана энэ бүр 30 яг мөн байна. Чи хар л даа. Бурхан минь үгүй байлгүй дээ. Энэ стуу чи муухай согтдог болж байгаа юм байна л даа. Хоёроо хүйтэн ус байна уу? Үхсэний чи бас муу хүчирхийлэгч. Та хоёр чи юугаа яриад байгаа юм бэ? Ганц аяга ус өгчих л дөө. Шартаж үхлээ. Сайко бандан чиний талаар улс даяараа шуугиж байна. Юу солиороод байгаа юм бэ? Чи утсаа асаагаад Facebook руу ороод хар л даа. Яаж гад байгаа юм бэ? Нэг аяга ус өгчих л дөө. Юу вэ? Би юу гэдэг шаасан?.